19-р зууны Петербургийн уншигчдад Белинский ямар их тусалсан шиг шин мянганы Монгол уншигчдад хүүхд толбот маань тийм л нөлөөтэй хүн дээ. Түүхч, зураач, зохиолч, тангадын мэндэр. Бичсэн шүүмжүүд ихтэй нь уншлаа. Мэргэжлийн судлаачдынхаас ч илүү санагддаг шүү. Нухуцтай, гэрхэ, яруу найрагч Лусандоржийн үлцэг төгс. Уншихад, уншаад ухаж ойлгох гэд, ухаарч эргэцүүлэхэд хөтөлдөг болохоор номын тэмдэглэлүүд нь дуртай. Багш Самандрын Баярмаа. За сайн бацхан үзэгчтэй энэ сайхан өдрийн мэндийг та бүхэндээ хүргье. ЮБС-ийн Номтой өрөө нэвтрүүлгийн шин дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор та бүхэндээ сая зохиолч одоо алдартай зохиолч одоо ном зохиолын төлөөллүүдийн өөрийнх нь тухай одоо ингэж бичсэн хүүхд толботын номын тэмдэглэл номын зохиогч номын тухай буу халы бүлгийн админ Номын тухай яриа төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн дарга Дэмрэл Чамцын Төмөр-Очир өргөдөө оролцож байна. За сайн байна уу Төмөр-Очир? За сайн байна. За сайхан үйлчлэж байна уу? Сайхан, тавлаг сайхан үйлчлэж байна уу? Тавлаг сайхан үйлчлэж байна. За юуны өмнө завгүй энэ үедээс нэвтрүүлгийн урилга хүлээ авч хүрэлцэн ирсэнд одоо гүнээ талархал илэрхийлье. За баярлалаа. Би бас танаа хамт олон ч гэсэн талархал илэрхийлье. За энэ сайхан ингээм Номтой өрөөгөө нэвтрүүлэгт одоо ингээм хүндэт зочноор уулзсанд одоо би өөрөө нам уран зохио сонирхдаг үений хувьд бол маш их баяртай байна. За саяас ингээд намын эхэнд бас ингэ уншиж танилцуулсан. За бүлгийнхэн гişүүд те бас одоо ном уншигч, сонирхогч одоо зохиолчд бол Төмөр-Очир зохиогчог л маш сайн мэдж байгаа. Ягаад гэвэл хөх толботын номын тэмдэглэл гэдэгээр маш алдартай. Нэг хэсэг бол цахим ертөнцөд уншигчдын дунд одоо ихтэй шуугиан тарсэн тэмдэглэлүүдийг нийтлжсэн одоо тэр цувралаараа ингэ ном гаргасан юм мундаг хүн байгаа. Тэгэхээр одоо нийт үзэгчдэд маань хандаад бас өөрийгөө товчхон танилцуулаач э гэж хэлсмээр байна. За намайг Өөл дуугт Дэмрэл Жамцын Төмөр-Очир гэдэг. А би Арангай аймгийн Өгөн уулын сумд төрсэн. За би бол Өгөн уулын суманд одоо бага сургуульд байж байгаа Улаанбаатар хот руу шилжиж орж ирээд одоо Сүхбаатар дүүргийн одоо 58 дугаар сургуулийг төгсөөд барилгын техник комд орж суралцсан. Тухайн үед бол би одоо өөрөө бас тэмдэглэл бичихтэй янз бүрийн бас өгүүлэг мөглөг бичдэг байсан, би шүлэгч бичдэг байсан. Тэгээ өөрөө зохиолч болох гэж мөрөөддөг байсан. Тэг эрдэнэ гоо шиг гоё зохиолч болох таа гэдэг. Тэгээд одоо тухайн үед яагаад жоох юм тэр техник комыг сонгож авсан юм? Би бол ингээд хөдөөнөө шилж орж ирсэн хүүхд ингээд 3-8 дугаар ангийн хүүхд. Тэгээд сурлагын дүнгаар жагсаахад яг 109 хүүхд байхад би одоо 3 дугаар байранд орж ирсэн. Тэгээд багш нэг тэгж хэлсэн. Одоо энэ техник комд орохоор чинь ингээд юу авдаг юм шигтэй, бараг цалин авдаг юм шигтэй. Эсвэл тухайн үед 180 төгрөг гэдэг чинь. Тэг хүүхд байсан болоо тэр их гоё цаг гинт одоо цалин мөнгөтэй болно гэж бодсон юм а тий. Тэг одоо өгөн би одоо 10 дугаар ангид ороод ингээд их сургуульд ороод гоё сэтгүүлч юм уу тийм уран зохиолын мэрэгжил эзэмшинэ гэж бодсон боловч одоо тэгэл хувь зээ юм тэгж өөрөөр хэрэгсэн тий. Нөгөө Кафка нам би одоо зохиолч болохыг хүссэн ч бурхан намайг зохиолч болохыг хүсээгүй тий. Бурхан намайг зохиолч болохыг хүсээгүй ч би өөрөө зохиолч болохыг шийдсэн гэдэг чи. Тэг одоо барилгын техник ком суралцж одоо тий барилгын мэрэгжил эзэмшсэн. Гэхдээ би одоо мэрэгжлээр ерөөс ажиллаагүй. Тэгээд одоо би одоо малчин, загасчин, наймаачин гэдэг одоо амьдралын гэрхээ тийм янз бүрийн одоо юм хийж ажил хөдөлмөр эрхэлсэн. Тэгээд уран зохиол бол одоо миний бие дааж олж авсан боловсрал юм. Тэгээд би одоо өнөөдөр Номын тухай баалыг бүлэгм гэж байгуулаа 2 жил болж байна. Тэгээд бүлэгм дээрээ төвшглээд Номын тухай яриа төрийн бас байгууллага одоо энэ 2021 онд байгуулсан. Тэгээд нийгэм тантс юм үйл ажиллагаа явуулах чиглэлээр ингээ байгуулагдаад байж байгаа. Тэгээд уран зохиолын одоо сонирхолтой хоббигоо болгосон. Ийм л юм да. Яг анх санжинталтай яг Facebook дээр те яг таны одоо бичсэн тэмдэглэлүүд маш их анхаарал татчихсан. Үнэхээр ингээ уншаад үзэхээр бол тэндээс маш их зүйлийг мэддэж авахаар уншсан номоо хөртлөх энэ чи ийм өчртэй байсан мүү гэдээ ингээд яг яах аргагүй одоо тэмдэглэлүүдээр ялгарч чадсан. За ер нь хамгийн анх одоо ер нь номонд яаж дурласан бэ? Хамгийн анх ямар одоо номоор уран зохиолын ертөнцлөө одоо те татагдсан орж аваа. Хизээнээс эхлэлтэй. Тий. Номтой холбогдсон түүх. За энэ ч гоё асуулт байна тийм яг ингээ баг насны дурсамж ингээ сэргэж дээ штэ. Би одоо 2 дугаар ангийн л хүүхэд байх та. Тэр үе чинь ингээ ном ховор. Тэгээ манаа нэг одоо сумын дэлгүүрийн дэлгүүрт зүгээр нэг номын дасг гэ тийм. Тэгээ тэнд нэг цохоо үйд ном байдаг. Хүүхдийн ном зам ерөөсөө баг ховор. Тэгсэн тэр үед нэг гаргын хүүхэн ингээ үлгэрийн ном ирээд. А тийм тийм. Тэгээ тэрийг болохоор тэр үлгэрч дорцром гэдэг хүн одоо ардын үлгэрийн сүжетийг ашиглаж тийм бүрэн хэмжээний цохоол болгосон юм байлээ. Би тэрийг хожим мэдсэн. Тэр үед ардын тий гаргуу хүүхэн гэдэг нэг зинхэр авцтай хөх авцтай ном
чирмэл яга юм да тий. Тэр номыг нэг олж аваад. Тэгээ тэр номыг уншсан чи бүх өстө янзын одоо ингээ тий сэтгэлд их гоё болоо. Тэгээ би одоо шинэ орондоо тэр ингээ гаргуу хөөхнийг тий ингээ тэр хорт явуулгаар гэх юм уу тий муу санаатай хүмүүсийн гайгаар хөрхи ингээ гар үлгүй болоо одоо өнкөрч яваа тэр бүсгүй өрөвдөд орондоо уйлж ирсэн. Тэгээ дахин дахин уншмаар санагтаад. Тэгээ нэг босоод нэг номоо гаргаад ирэхээ нэг ээж одоо миний хувьд одоо гичээлийн давтахгүй ингээ ном барай суугаад ах ингээ. Тэр би одоо тэр үеийн сурхач гэж юм далгуураага штэ тий. Ингээ номынхаа завсарны үлгэрийнх намайг хийчихдэг. Ээжийг харахад нэг гичээлээ гээд ингээ намаа дахин дахин уншаад байдаг. Тэгж би одоо анх уран зохиолын ертөнцид татагдсан. Тэгээ уран зохиолын гэдэг чинь ийм гоё юм байдаг юм байна гэж. Тэгэл ер нь одоо ингээл олдсон номоо уншичихсэн тухайн үед чинь хүүхдч одоо тэр болгон ингээ ном аваад ах өөртөө л одоо мөнгө төгрөг байхгүй штэ тий. Аав ээжээс гууч нэг хаяа нам авахулах. Тэгээ хүүхдийн ном ховор. Тэнгүүд одоо ингээ эн тэнд айл түн амтан уншиж байгаа ном байвал гууж уншдаг болсон. Тэгээс үлдээ одоо томчуудын зохиол руу орж ирсэн байхгүй. Томчуудын зохиол гэдэг нь тухайн үед яг үгүй те. Яг насны язгаар 50 гүйж гэсэн те. Хүүхдэд ортохгүй байгаа учраас одоо жишээ нь одоо 40 оны жаварч их юм уу. Тэгээд одоо Эрдэнэгоон одоо уянгийн тухайд их юм уу. 1001 шөнийн үлгэр. Тэ. Иймэрхүү ингээд одоо дурлал гэдээ дарж байгаа нэг мундаг зурсан ном байдаг шүү дээ. Эрдэнтийн одоо бүтээн байгуулалтын тухай. Тэгээд нөгөө олцсон хамаагүй уншиж эхэлж байгаа байхгүй. Тэгээд ингээд уран зохиологч ийм гоё байдаг юм байна. Тэгээд уран зохиолын одоо ингээд сэтгэл татагдаж. Тэгэл тэрнээс хойш ингээд одоо ном л одоо уншихын л ингээд бүөн хорхоо болсон. Тим хөөхд байсан. Тэг ингээд хотод сургуульд орж ирээ ингээд бас ингээд номтойгоо ойруулаа ингээд номын самант болгоо номын самангаас ном авч уншдаг. Тэг манай анги одоо нэг найз намайг 5 дугаар ингээд байхдаа лөө аав цэцэрлэгт орсон ингээд нэхгүй ном цүнхнээсээ гаргаж ирээд. Тэг өөрөө мань хүн чинь ном уншдаг байхгүй. Тэг их ч навч гэсэн. Цоо шин дээр цүнхэндээ хийц над үзүүлээд. Би бушуу аливаа наа ном чинь би уншил та гэдгсэн тэгдэг гээд. Тэгээ нөгөө гичээлээ хийж байгаа нөгөө ном уншижсэн чинь тэгээ тэр үе чинь сурвалдаг үзэг мүзэгтэй. Чирнэлээ татчихсан нөгөө номын заавар уулаад. Тэгээ маргааш найзтай нөгөө тэр номоо авчирчих шиг найз уурлаа чи миний номыг одоо шинээр нь төлж өгөх гээд. Тэгээ би одоо бас ихчээсээ мөнгө аваад тэр үед одоо ном хямдхан тэгээ 3 төгрөг 5 төгрөг байсан нь. Тэгээ одоо номынх нь мөнгийг өгөөд номын буцааж өгөөд тэ. Найз яхаа уншихгүй ч гэсэн тэр чинь гоё ингээ шинэ номтой болсон гэдэг чинь ангийнхантай гайхуулах гэж ирсэн. Тэгээ би хамгийн түрүүнд аваа уншсан нөгөө чирнэл болгоцсон байдаг тэ. Тим хөвгөлтэй явлаа. Тэгээд ирээсээ номыг бол ер нь бол одоо сайн мөө те гадаа дотоод гэхгүй зүгээр олцснол уншиж явдаг байсан. Тэгэл одоо яг цагийн шалгуураар гэх юм уу те ингээм номдоо бас ийм ном хэрэгтэй, ийм ном шүү зүгээр юм байна гэдэг. Тэгээ бас номдоо тодорхой хэмжээний цензуур тавиад. Тэгээ одоо маш их хурдтайгаар уншиж ийсэн маань эргээд бас ингээм маш их хурдтайгаар ингээм ном унших маань ингээм багасаад эхэлж байгаа. Тэр маань одоо ингээм өөр ингээм номд ингээм тодорхой хэмжээний цензуур тавьчихж байгаа учраас те таарсан болгоныг ингээм шүрч аваа уншихгүй. Тэгээ өөр ингээм номоо сонгож уншдаг учраас те тэгээ манай номын санд бол одоо миний уншаагүй номнууд бол зөндөө байдаг. Тэгтээ гоё ингээд хизээнийг захт уншинтаа гэж бодохоор нэг одоо 1000 ханттай уншиг те. Би хизээч одоо идэх болтой гэж боддог юм шиг. Би хизээч унших номтой гэсэн юм гоё бодол нэг. Одоо тэр номын санд байгаа номнууд маань өгдөг байх гэж боддог. Ер нь номоо удаар нь яаж сонгож уншиж чинь? Би энэ асуултыг жоохон хойн тамаар байгаа олс чинь нэнт яригдсных одоо асуучмаар байна те. Яг номоо сонгож унших маань ингээд намын тухай өөрөө ингээд олон ном уншаад ирэхээр хүн чинь нэг бас нэг номонд нүдтэй болно гэдэг шиг те. Тухайн номыг ингээд үзээд хараад за нагуул магуулгын үзээд тэгээд за энэ дажгүй байж гэдэг юм уу за энэ ч дэми юм уу гэдэг юм те. Нэг тийм хүн сурц суудаг юм шиг байна те. Хэдэн удаа зэргүүлж үзээд ялангуяа орчуулгын номыг нэг 2-3 удаа уншихад тэгээд энэ хэрэг орчуулсан байна гэдэг. Тэгээд нөгөө талаар бол номын мэдээллийг их сайн авдаг би. За одоо номын тухай сайтууд байна те. Одоо шингээ тактагийн одоо тактагийн сайт байдаг те. А эсвэл одоо ингээм номын тухай группүүд байдаг тийм. А эсвэл одоо ингээм ирээдүйн цэгийн мэн гэдэг мас уудрын сайт байна тийм. А дээрэс нь одоо энэ судлаач шүүмжлэгч нарын тэр ярилцлага номын тухай ярьсан бичсэн юмыг уншдаг. Ямар нэгэн шүл зүгээр юм байна тийм. А тэгээ мөн одоо гадаадын судлаачтай одоо ингээд уран зохиолын тим ном унших хэрэгтэй гэх тийм. Одоо дэлхийн сонгодог 100 зохиолч гэдэг юм уу. За заавал унших хэвээр 200 армаач гэдэг юм уу. Иймэрхүү жагсаалтыг үзэж байгаад за ер нь ийм ном уншвал бас цаг хугацааны хөвд хэмнэлттэй бас өөрт хэрэгтэй байна гэж бодоод тэгээ би одоо тэр шалгуураараа за ингээ гадаад номыг сонгохтой бол би зөвхөн орчуулагчийн л харддаг. Орчуулагчийн харж одоо үнэхээр сайн орчуулагч бол авдаг. Нэг тиймэрхүү л одоо ном сонгохтой. Одоо цензуур тавьдаг. Яг хүн үнэхээр 20 дугаар зууны уран зохиол үгүй л тэгээд багада залууда хөөхт бахта баг бүгдийг уншсан учраас тэг ерөөхдөө уран зохиолын талаар нэг тийм тайм мэдлэг мэдээлэлтэй байгаа учраас тэгээ би өөрөнгө ингээд номын тухай боолыгээ бүлэг мэжлүүлнэ гэдэг нь өдөр тутам надад номын мэдээлэл ирж штэ тий. Тэгээ би өөрөө бүлэгмдэр янз бүрийн одоо пост оруулах нийтлэл оруулахын тулд би одоо ингээд интернетээр бас аялж
Яда гугл мүглээр ингээ уншиж судлах юм зөндөө байдаг учраас эндээс хаанаас шин ном гарч ийн юуны тухай байна гэдэг тухайг нь олон мэдчихнэ гэдэг байна. Нам сонгоход одоо маш их. Нөлөө болдог. Тэ зүгээр шууд ингээ намын дэлгүүрт орнгоотой за энэ ста шин ном байна гэдэг тийм одоо шууд шүүрч авах бол одоо тийм байхгүй. Яг номын тухай мэдээлэл урьдчилан авч байгаа учраас. А тэгээ яг шин ном ингээ таарах юм бол би бас эргүүл тойруулж үзсэн ямар хүн орчуулсан, ямар хүн редакторсан гэх бас нэгэн тийм цензуур тавьж ажил ном болж авдаг. За одоо ч жоохон номын тэмдэглэлтэй холбоотой нэгэнт таньяг сурж оролцуулж байгаа учраас тийм асууж ярилцмаар байна л та. За багаас 2 дугаар ангиас номонд дурлжээ. За би одоо миний үтчсэн зөндөх ном уншдаг. Гэхдээ ерөөсөө би хизээш номын тэмдэглэл бичиж үзээгүй юм билэ. А таны номын тэмдэглэл бол бас өөр штэй тий. За хүн одоо үйл явдал дуртаж ингэж байхаас гадна яг үзэл бодол тий тэр доторх дөрүүд одоо юу гэдэг нь далд бэлэгдлүүр далд санаач тийм үү. Ер нь энэ номын тэмдэглэлийг ер нь хизээс хийж хэлсэн. Яг энд одоо баг одоо зохиолч нар өөрсдөө ингэсэн мэт мэрэгжлийн уран зохиол судлаачаас илүү байна гэх. Тэгэхээр одоо энэ бүхнийг одоо ер нь хизээс хийж эхлэв үү яг авиас уу эсвэл одоо туршлага уу ер нь тэр талаас номын тэмдэглэл хөтлөх болсон талаараа ярьж өгөөч. За. За номын тэмдэглэл би ер нь түрүү ярьжсэн дээр багасаа ингээд их тэмдэглэл хөтлөдөг өдөр тутмын тэмдэглэл. Тэгээ ингээд бас шүлэг заримдаа өөрөө богино өгүүлэн мүлэг бичдэг байсан. Тэгээ тэр маань өрөөс ингээд тийм багасаа бичижсэн учраас ямар ч байсан юм бичих дадалтай болцсон. Тэгээд одоо номын тэмдэглэлийг үгүй ингээд ухаалаа одоо ингээд дэвтэр мэтэр дээр ин бичих. Бичижсэн бол удаа байхгүй надад. Тэгээд ингээд яг Facebook мессэж одоо анх 2013 онд 4 оны үед ингээд Facebook нэгээд тэгээд тэр Номтой-ийн фэйсбүүкт холбоо гэдэг нэг тийм баг анхны номын групп баг. Тэр групп дийсэд ингэсэн чинь хүмүүс ингээ номынхаа тухай бичдэг надад их гоё санагдаад. Би ер нь ингээ номын тэмдэглэл бичиж үзье гээд. Тэгээ анх би ногоонуудын ламын тухай бичиж ирсэн. А бүр сүулт эхэлсэн юм те? Тэ сүулт эхэлсэн. Ногоонуудын ламын тухай ингээ бичээд. Тэр нь яг богинотор тэгтээ бас нэг тийм шүүмжлэг мэгээр бичсэн. Одоо ногоонуудын ламын тухай би ингэж бодож байна гэдэг. Тухайн үед ногоонуудын ламч яг хүчээ аваад ингэ шуугаа тарьдсан тийм. Гэхдээ бас ингэ эсэргүүцдэг юм уу? Ийм хүмүүс бас байдаг. Тэр ингэ тэр фэйсбүүк дээр анх ингэ тэрийгэ постлж ирсэн, нийтлж ирсэн. Тэгээд яг ингэ бичээ тавьсны дараа над нэг бас ингэ айж төрж ирсэн байхгүй. За одоо хүмүүс ч танаа илдвэр загнаад унах болоо та одоо юу хийж тань гэх юм болов. Тэгсэн чинь ингэ нэг харсан чинь өө зөв өчнөө хонд орноо зөв урт юм бичсэн. Тэгээд ингэ сонирхоод үзгэр намайг их гоё дэмжсэн талархсан. Ийм хүн одоо гач ирэх байсан, одоо ийм хүн үг хэлэх хэрэгтэй байсан. Гэхдээ би тухайн үед ингээ өөрийнхөө бүтэн нэрийг тавиаггүй те зураг байхгүй зөвхөн хөх толгой гэсэн нэртэй. Тэгээ би одоо ерөнхийдөө ингээ номын тухай уучлал хүмүүс сонирхох юм байна гэд. Тэгэл янз бүрийн номын тухай уучлал нөгөө ингээ групп дээрээ постолдог. Тэгээ хүмүүс одоо тухайн үед гоё их талархаж гоё урам өгөх өгдөг байсан. Ястаа янзын гоё ингээ уншсан юм шиг боллоо дахиад бичээрэй. Нэрэл тэгж боддогддаг шүү. Яг ингээ энэ номын гол санааг ингээ олж бичсэн байна. За миний хараагүй үнцгийг бичсэн байна. Энтэргээ маш би урмаар хөглөгдөж ингэж бичиж явсаар байгаа л. Тэгэл нэг мэдхэд баг. Тэр ингээд тэр юун дээр ингээд номын тэмдэглэл бичнэ гэдэг нь одоо тэр сошиал юм гэдэг чинь тэгэл нэг өдөр тавьдаг л өнгөрөөд нь шүү дээ, тэ. Тэгэл урсаад алга болоод байна. Тэгэл бичсэн чинь нэг мэдхэд зөндөө юм бичсэн байсан. Тэгэд одоо хүмүүс гоё ингээд урам өгөө. Тэгэд зарим одоо цохолч мөс чи ингээ номынхаа тэмдэглэлээр ном гаруулах гоё болно шүү. Олон хүнд одоо хэрэгтэй юм болно гэд. Тэр ингээ номын тэмдэглэлээр яг ингээ цуглуулаад үтсэн чинь 200 гаруй тэмдэглэл байсан. Тэгээд тэрнээсээ бас ариу гайруу дөмөг тий. Өөрөө сэтгэлд нийцсэн гэсэн ингээ түүж аваал. Тэгээд нэг анхныхаа номыг гаргасан та. Тэгэл одоо 2 жил болох гэж байна. 20 оных тий. Дотроо 83 одоо юу орсон мэн тий. Тий. Гадаад дотоодын дээрээсээ нэг 83 бүтээлийн тухайл. Тий. Тэгээд ерөөсөө энэ номыг гарлаа гингүүт л авах хүсэлээ төржсэн. Тэгэл яг маш их сонирхол очиж аваад тэгээд энд номыг авсан дас их олзуурчихсан. Ягаад гэвэл уншсан номуудыг яг өөрөктөө нас одоо өнцгөөсээ түрүүний одоо уншигчин гэдэгт олж хараагүй өнцгөө олж харсан. Батрах зүйлээ баттгсан. Мөн одоо юу гэдэг нь номын дэлгүүрт аваагүй орхисон номнуудыг бас мэдэж авсан байхгүй. Оо ийм ном бисэн за дараагуудаа заавал авна гэдэг. Тэгэхээр уншигчдад их хэрэг болох ном байлээ. Ийм ном гаргасан бас баярлалаа. Бас ингэж их одоо бидэрт хэрэгтэй бас тэмдэглэл хөтлөх бас баярлалаа гэж бас хэлмээр байна. Энэ завшааны тохиолдолоо. За баярлалаа. Тэгээд одоо миний бас анхны намайг одоо сэтгэл гаргаа авч үзсэн. Тэгээд дараа нь ингээд нэвтрүүлэгтээ урьж байгаа явдал үлдэх баярлалж байна тий. Би одоо ингээд уран зохиолоос нэг миний олж авсан мэдсэн зүйл бол альва юмгээд зүү тогтолтой, хүчрэл өрөөлтэй байдаг гэдэгт би уран зохиолын тий энэ бол одоо нэг шашны ихтгэл юм биш л биш. Миний уран зохиолоос олж авсан ихтгэл юм биш л. Тэгээ өнөөдөр би нэг хүнтэй уулзна гэдэг бол ямар нэгэн
зүг төгтлийн дагуу явж байгаа учрал тохиол гэж ойлгодог. Тэ сайн үнтэй таарч болно, муу үнтэй таарч болно. Тэгээ би бол одоо яг нь номын тэмдэглэлээр ном гаргасан одоо анхны хүн байх гэж бодож байгаа тий. Тэгээд тэр дөрвөн чи асуулаа ингээд бас зарим одоо зарим судлаач хүмжлэгч чи хэмжээнд байна ч гэдэг юм уу тий. Би бол одоо өөр түр ярандаан дурдсан. Уран зохиол бол миний одоо бие дааж олж авсан боловсрол. Тийм учраас одоо надад мэрэгжлийн одоо уран зохиолын судлаач хүмжлэгч гэх юм яг тэр мэрэгжлэр төгсөөгөө. Одоо одоо тийм диплом нь байхгүй учраас би одоо өөрийгөө дур зоргоороо би одоо судлаач хүмжлэгч гэдээ янз бүрийн юм дээрээ бичих дургу. А хүн тэгэхээр бас жоохон эмзэгэлдэг байсан. Тэгээ эмзэгэлдэг гэдэг маань одоо жоохон дургуцах маягаар. Гэ би одоо судлаач хүмжлэгч юм бишээ гэд. А яг ингээд цагийн аясаар ингээд яг мэрэгжлийн уран зохиолын хүрээнийхэн зохиолч нар маань уран бүтээлчд маань өөрсдөө чи одоо судлаач шүүмжлэгчийн хэмжээнд одоо энэ номын тухай бичиж байна гэж үнэлж байгаа учраас би үл яг тэр хүмүүс одоо өөрсдөө те намайг одоо нийтлж гэх юм уу номын тэмдэглэл бичээч гэх юм уу одоо судлаач гэх юм уу шүүмжлэгч гэх юм уу те тэр хүмүүс өөрсдөө л одоо юу гэж бодож байна тэр бодлороо л яваасаа гэж боддог. За манай одоо нэрт орчуулагч Анангийн Чинбаяр маань одоо Оросд Монголд орчуулагдсан Орос зохиолууд зэдвэр докторийн зэрэг хамгаалсан. Тэгээд докторийн зэрэг хамгаалах гээд одоо Москвад хойно байхдаа над одоо би чиний одоо Карамзовын хүүд гэж тэгээ Арманы тэмдэглэлийг одоо докторийнхаа ажилд ингэж иш татлаа. Энэ бол над их маш том уран байсан. Тэ? Докторийн сэдвэрт одоо ингээд миний бас бичсэн чүгэн тэмдэглэлийг тэр хүн иш татаад монголчууд одоо Достоевскийг юу гэж үзэж байгаа ямар үзэл хандлага байгаа гэдгийг тэр одоо эрдэмийнхэн ажилд оруулна гэдэг нь над бас сайхан нэр төрийг би их баярлсан. Тэгээ одоо иймэрхүү маягаар манай уран зохиолын хүмүүс бас хүрээний хүмүүс намайг хүндэтгэж үнэлж байгаа учраас тэг би одоо өөрийгөө аль боёсоор одоо судлаач хүмжлэгч гэж тий хэлдэггүй хэлж болохгүй. Тэг яг би өөрийгөө ингээд нийтлэлч гэж танилцуудаг. Ямар ч хэсэг би өөрөө хувийнхаа хувьд ингээд өөрийнхөө одоо сонирхож байсан зүйлээрээ хийсэн юм араа. Тэг анхныхаа номыг гаргасан учраас би бол одоо өөртөө ингээд сэтгэл хангалуун баяртай явдаг. Одоо ингээд хоёр дахь номынхаа ажилд орцсон. Одоо эхэлсэн байна. Тэг хавар гэхэд одоо хоёр дахь номоо гаргах гэсэн бодолтой. Энэ бол анхны номын тий. Анхны номоос авсан урам зориг. Тэгээд олон хүмүүс одоо надад ингээд чатаар, мессежээр, мэйлэр ханддаг. Та одоо ахаад ийм ном гаргах уу, өргөжлөл байна уу гэд бас тэр хүмүүсийн сайхан тэр одоо итгэл найдвар шүү дээ. Итгэл найдвар энэ хүний номыг одоо унших юмсан гэсэн тэр гоё хүсэл, итгэл найдварыг хүндэтгээд тэгээд би нэг хөөрнөл зохиол. За нэг ямарсан туужтай, өвлөлттэй, ярилцлагатай гоё ингээд номын шүүмж, задлан шинжилэлтэй. Ийм ном гаргая гэсэн юм бодолтой. Тэгээд л тиймэрхүү одоо төрүүлийг асуулж байна да. Тэгээ нэгсний одоо эн чин бидэрт одоо яг юм яг төрөө эсвэртэй ном яаж сонгодог вэ? Надаас ч гэсэн хүмүүс асуудаг. Номыг ер нь яаж сонгож унших хэрэгтэй гэдэг. Магадгүй яг ийм номын тэмдэглэл номоодын тухаас ном дотроос ямар ном одоо авахыгаа сонгож уншихаа бас бидэрт нэгсний одоо шипи гэдэг шүү дээ. Тийм бас дэм болох зүйл байна л да. Тэгэхээр дараагийн номыг нас гарангуут навнаа. За за. Тийм. За одоо хоёул нэг бүлгийн тухай жоохон ярилцъя гэж бодож байна. Номын тухай боолли бүлгэм. За анзаархад бол ер нь маш их идэвхтэй тийм бүлгэм байна тий. Ер нь их тийм гоё хөөрхөн хөвгөлтэй одоо постууд нь одоо тийм бас нэг тийм амин нэгтэй тий. Тэгээд бас нэг зүйл нэх юм бол нөгөө кирилээр бичгийг дандаа шаарддаг гэх юм уу тий. Нэг тийм онцлогтой бас их гоё хамтач тийм бүлгэм байсан. Тэгэхээр бүлгмийг ер нь яагаад байгуулах болсон? Одоо ер нь энэ бүлгмийнхээ ажилд хэр их цаг зарцуулж байна? Админы ажил тий. Тэр талаар ярилцъя. За баярлалаа. Одоо энэ ер нь тэгэл миний одоо сошиал дэх амьдрал ерөөсөө л тэр бүлгэмдэр л өрнөдөг шүү дээ. Би өөрөө тэгээд тэр нам дурлах систем, фейсбુક тохолбоо гэж юмд байсан. Дараа нь уншигч тэгээд хүмүүс бүлгэм байгуулсан. Тэнд би бас ингээ ороо биччихсэн. Тэгээд ерөөсөө ингээд өөрөө бас нэг юм бүлгэм байгуулъя одоо тийм ингээ намайг дагдаг сонирхдаг хүн зөндөө байгаа юм чи өөрөө ингээд гоё ингээд бүлгэм байгуулад нэг юм тийм хамт олон үүсгэе гэсэн над бодол байсан. Тэгээд нөгөө хүмүүстэйгээ уулзаж уулзраагүй ч гэсэн тийм гадаадад байна, хөдөө орон нутгад байна, газар сайгүй байна. Тэгээд нөгөө хүмүүстэйгээ нэх гоё ингээд танил дотн бүр таньдаг юм шиг болчтдаг. Тийм ойр дотн болчтдаг. Ерөөсөө улс орны одоо тусгаар тогтнолын баталгаа бол одоо хэл соёл түүх байдаг тийм учраас бид хамгийн түрүүнд одоо хэл гэдэг юм байхгүй л одоо монгол үндэстэн гэж оршихгүй тийм учраас бид хэлээ хайрлах хүндэтгэх ёстой гэдэг үднээс одоо ийм нэг дүрм хэрэгжүүлээд энийг нь одоо амжилттай хэрэгжээ бүгд гэрээлэр өчтдөг болсон хаяа нь одоо нэг латинаар бичих тохиолдол гарч ирэн тийм
одоо гинт гэдэг ч юм уу зарим нь бас мэддэггүй мартсан ч байдаг юм уу те. Тэрийг бол одоо манайхыг олзорхон хүлээж авсан. Бараг өөрөө биш өөрөө бүлшүүд нь бүгдээрээ юу очиж. Биш өөрөөсөө бүгдээрээ одоо тэр чинь зэрэг ингээд нэг тагналууд гэдэг шиг хэвээр бүгд шуугалдаад эхэлж за энэ хүн ингээд байш шүү чи ой ингээд шаардлага тавьдаг. Тэ. Үсгийнхаа фонтыг солио. Эсвэл одоо сэсгэлдлээ устгаа. Тэгэхгүй л одоо бид нэр ингээд арга хэмжээ авнаа гэ те. Шууд ингээдгүйгээр. Бараг ганц тийм групп баг шүү ерөн. Тийм ерөөсөө би бол манайх одоо зөвхөн намын намтай хамааралтай ингээд зөндөө олон групп байж штэ те. Нам уншигч нарын группч гэдэг одоо сонирхолтой өгүүлэг туурч гэдэг юм ингээд бүр төрөлжчихсэн. Тэр дотроос бол манайх бол одоо цор ганц одоо крилээ бүгд бичиж байгаа тийм ганц групп. Тэрмээр их онцлогтой. Тэгээ нөгөө талаараа би бас группээ бас бусдаас нь арай онцлог байхын тулд тийм жоо интертайнмент чиглэлээр хөгжүүлэхийг зорьсон. Энэ нь одоо ингээд альва янз бүрийн уралдаан тэмцээг явуулах. Тэгээ шагналт намын шагналт уралдаанууд явуулах. Бусдын ингээд сайхан намаа шагнах урамшуулах. Дээрээс нь гоё ингээд инээд наргантай байх үүднэс тэгээ дархлаа дэмжинэ гэж бүр болон байгуулад. А тэр болон бол одоо манай намын тухай яриа төрийн бас угаалгын удирдлагын зөвлөлийн гишүүн Содны очгаад мандаг тийм машин шиг авьяаста залуу маань одоо тэрний одоо ер нь брэнд нь болсон л доо. Тэгээ одоо энэ дашрамд одоо намын тухай буалын бүлгийн 5000 гишүүндээ админ модераторудаа бүгд сайхан сэтгэлээрээ ханддаг бүх хүмүүст би одоо энэ сайхан завшааныг ашиглаад бүгдд нь их баярлалаа шүү гэж хэлмээр байна. За энэ ном дотор бол гадаадын одоо алдартай ном зохиолоод мөн те дотоодын Монголын маань одоо бас ор болсон уран бүтээлч зохиолчдын номын тэмдэглэлүүд ингээ багцсан байгаа. Тэгээ дараа нь авч уншихаар бүр дэлгэрэнгүй сайхан бүгд мэдэх байхаа. Энэ дотор сар онцлоод нэг зүйл асуумаар байна л да. Тэгэл Достоевский, агуу Достоевскийн гурванч номын тэмдэглэл энд орсон гэсэн те. Тэгээ дээрс нь би сайхан бас өөрөө яг нөгөө бүлгэм дээрх нэг постыг харж байхад Монголд орчуулагдсан Достоевский 10 одоо зохиолыг бүгдийг нь уншаад тэг бүгд нь бүх төр зохиолууд дээр одоо тэмдэглэл бичсэн одоо баг ганц хүн бий байхаа гэдэг амжирчээ гээд ингэсэн юмсэн тий. Тэгэхээр бас ялангуяа одоо энэ бүх одоо мундаг зохиолоо зохиолч дотроос бас Достоевскийн зохиолтой холбоотой яагаад та тэр агуу үний тий бас ном зохиол илүү дуртай байдгийг илүү сонирхдгийг гэдэг талаас нь бас ярьж өгвөл уран зохиолтой магадгүй холбоот тий цаана уран зохиолын өвдөг тэр гайхамшигтай зүйлийн талаар. За баярлалаа шүү дээ. Гоё. Одоо би чинь намайг чинь манай бүлгийнхээ амтахгүй шүү дээ тий. Доогоон одоо улаан пенитер гэдэг тий. Яг л юу Достоевскийн тухайд янз бүрийн пост, янз бүрийн их бичдэг болохоор. Тэгээд Достоевскийг одоо асуусан алцуулт над маш их сайхан санагдлаа. Достоевский бол одоо социализмын үед бол манай хамгийн баг орчуулагдсан зохиолч. Ягаад гэвэл энэ хүний улс төрийн үзэл бодлуулаад философи, шашны үзэл нь манай зэрэг одоо нийгэмдээ таарахгүй байсан баг. Тийм учраас одоо ядуу хүмүүс дорд үзэгдэгсэд цагаан шүн гэсэн 3 ном л орчуулагдсан юм. Ядуу хүмүүс энэ одоо 57 онд Наваа юмдэн гэж, тэгээ Баатар хүн Наваа юмдэн гэж тэр язгууртан хүн анх орчуулсан. Цагаан шүн болохоор дорд үзэгдэх хоёрыг нь болохоор амар гэж хүн орчуулж ирсэн. Энэ бол одоо нэг нь 57 он орчуулга, нэг нь 70-ийн дэн орчуулга. Тэгээ тэрнээс хойш ерөөсөн нам орчуулагдах хөө байсаар байгаад бид нар одоо гомсром гүүш одоо нэр тун өрүүлэгч тэр сайхан агуу сайхан орчуулагч хүний буйнаар монголчууд одоо энэ Достоевский агуу тав гэдэг энэ 5 арманы бүрэн орчуулагтаа танилцсаж за энэ гавья зүтгэлээрээ гомсронгой маань төрийн шагналыг хүртлээ. 21 онд би маш их баяртай байгаа. Тэгээд Достоевскид одоо анх дурлсан юунаас бол дурлав гэхээр би дорд үзэгсэд номыг анх уншиж ирсэн. Тэгээд тухайн үед их өрөвдөлтөө санагдаад би нэг их өрөвдөөд үгүй та яасан гэсэн юм бэ? Ядуу зүтгүүний зовлон гэдэг чинь гэж бодож ирсэн. Тэгтээ яг нарийн шрийн юм их сайн битггүй. Тэгээ ингээд янз бүрийн ном уншаа, уран зохиолтой холбоотой юм уншаад ирэхээр Достоевский гэдэг нэр байн байн гарч ирж байсан. Ялангуяа одоо манай Баабур гоон тэр дойрын эдрдүүдэд хандах нэгэн номонд бол Достоевскийг одоо хэд хэдэн удаа мундаг тодорхойлж одоо Достоевский яг Карамзавын үгүүдгээр арман гарч яхад Баабурга шүүмж өчж ирсэн. Бурхан тандаж бугийг нүцгэлгэж гээд. Тэрэн дээрээс ингээд Достоевский бол одоо уран зохиолт одоо нээлт хийсэн, шинэ эргэлт хийсэн юм аа гэж. Уран зохиолын одоо шинэ эргэлт нээлт хийсэн гэж. Уран зохиолт 3 том одоо эргэлт нээлт хийсэн эргэлтийн цэг байна гэж одоо Паброго өөрөө үздсэн байдаг. Энэ нь бол одоо Гомер юу нэ? Сохор Хомер гэж ярьдаг. Илиада Одиссей бичсэн. Эртний Грек. А дараа нь Шекспир байж. Уран зохиолын цоо шинэ. Хоёр дахь нь. Гурав дахь цоо шинэ эргэлт бол Достоевский байж. Достоевскигээс эхлээд өрний шинэ нүртх зохиол эхэлсэн байна. Тэгээд ингээд янз бүрийн ном зохиол уншдаг, уншихаар тэгээ Сартрийг уншсан ч, Камиг уншсан ч, Достоевский нэр одоо философч төр хүрт гарч ирж байдаг тийм Достоевский. Одоо 20-р зууны оршихын философийн үндсийг тавьсан гэдэг. Тэгээ 20-р зууны одоо миний унших дуртай одоо Капка гэдэг юм үү те.
Тэгээд одоо Joyce байдаг. За миний хамгийн дуртай одоо Японы зохиолч Мишима байдаг. Акутагава гэдэг. Японы одоо дэлхийд алдартай болсон зохиолч нарын ямыг уншихаар ерөөсөө Достоевский гарч ирдэг тий. Достоевский ямар нэгэн байдлаар холбогдоод байдаг. Тэгэл би одоо энэ хүнийг л ерөөсөө сайн судлыг зохиолын уншиж энд бас нэг сонирм учир сэжүүр байна. Ягаад энэ хүн ийм алдартай энэ 20 дугаар зууны нөлөө үхий зохиолч сэтгэгч философчдод. За тэр байтугай одоо Зигмунд Фрейд гэж тий. Австрийн сэтгэл зүйн психоанализийг үндэслэсэн үүртэл одоо миний багш Достоевский гэж яддаг. Яагаад ийм олон салбар хүмүүст энэ хүн их нөлөө үзүүлсэн гэж үзнэс зохиолуудыг маш идэвхтэй уншиж гисэн. Тэгээ анхндаа ойлгомжгүй янз бүрийн байсан. Тэгээ Достоевскийн зохиолыг уншихад болно. Өөрийнх нь намтрыг судлах хэрэгтэй. Баяр гэж ойлгосон. Тэгээд одоо Библийн тухай тодорхой ойлголттой байх хэрэгтэй. За бүр нарийн ширийн биш маяг гэхдээ ядаж Библийн нэг уншаад Библийн дээр ийм юм гардаг юм байна. Ялангуяа хуучин грек. Тэгээ шинэ грекч унших, христийн тухай унших хэрэгтэй. Тэгээ Достоевскийн намтрыг уншаад ирэхээр үнэхээр одоо энэ хүн чинь өөрийнх нь зохиолвол өөрийнх нь намтрын маяг гэдгийг би одоо яг намтраас нь ойлгож авсан. Тэгэхээр одоо Достоевский бол одоо 20 дугаар зууны те үгийн урлаг болоод философ сэтгэлгээнд гүн гүнзгий улам мөрөө үлдээсэн, нөлөөлсөн. Тэгээ уран зохиолд одоо ийм том эргэлт авчирсан зохиолч учраас би Достоевскийг одоо ярихгүйгээр 20 дугаар зууны тэр уран зохиолын мөн чанар болоо философ сэтгэлгээг бол одоо ойлгоход хэцүү юм байна гэсэн бодол над төрсэн те. Яг уг үнд сурвалж нь үе. Достоевский яг уран зохиолд ямар эргэлт хийсэн, ямар шин юм оруулж ирсэн юм. За тэгвэл 20 дугаар зууны голлох философ болсон одоо тэр оршихуйн философ гэдэг Сартер, Камю гэдэг олон дурддагдсан тийм. 20 дугаар зууны бэлэг тэмдэг болсон тийм философч та. Энэ хүмүүс Достоевский ямар нөлөө үзүүлсэн? Ягаад энэ хүмүүсээс Достоевский одоо тэр энэ хүмүүсээс Достоевскигээс энэ хүмүүс ямар иш үндэс авч одоо тэр 20 дугаар зууны философийг хөгжүүлсэн гэх мэтэр ингээд дурд сонирхож уншаад одоо сүүлдээ тэгээд Достоевский орчуулга шинэ орчуулга гаргахаар уншиж үздэг бас болсон тийм. Достоевский би одоо Кармазовыг уу солиот гимзим замгийн зүйл мөрийчгээд би одоо арманы нь бол гурван өөр орчуулгаар уншиж үзлээ. За бусад тэр гурван том гурван агуу гурвал гэдэг солиот гимзим Кармазовыг өгөөд өрөөг би гурван орчуулга хоёр өөр орчуулгаар уншиж үзсэн. Гомсруугаар орчуулгаар баатрын орчуулгаар. Тэгэхээр бид ч одоо энэ дэлхийд нэгэнт одоо жишиг тогтоосон тэр оргил мундаг бүтээлийг за дахин дахин уншаадч болов ямар ч байсан нэг те ямар утга санаа байна юу ямар хуу ягаад дэлхийн хэмжээний том зохиол бүтээл гэж үнэлж байгаа гэдэг талаас нь уншиж үзэж бас судлыг гэсэн надад одоо сайн дурын одоо өөртөө юм ажил өрх оноогоод тий яг Достоевскийгээр ингээд дагнад судалсан одоо ном бүтээл гаргасан хүн байдаггүй гэж би сайн мэдэхгүй байна. Тэгээ орсон хэмжээнд дэлхийн хэмжээнд бол маш сайн судлагдсан шүү дээ хувийн талаас ач гэсэн. 200 жилийн ойдон тохиолдуулж эхний ангиудын одоо ингээд цацж байгаа гэсэн. Тэгээ өөрөө ч их баялаг намтартаа унж уссан тий цаазын давсан дотсон. Тэгээ эхнэрээс яа салж нийлсэн казино тоглолт дампуурсан одоо хамгийн сүлд гаргасан мөрийн чармаан бол яг л өөрийнх нь амьдрал казино тоглолт дампуурсан тухайн бичсэн зохиол. Тэгээ эхнэрийнх нь бичсэн дурсамж нэртэй ном байдаг. За энэ ном бол яг Достоевский амьдралыг ингээд бүрэн дүүрэн тодорхойлж байгаа тий. Тэр бүсгүй Достоевскигээс танилцахаас нас ичлэх хүртэл хамт байсан тухайгаан бичсэн. Тэгээ энэ бивэл одоо аюулгүй юм хувь тохиол байдаг зүй тогтлол байдаг тэгээ учир шалтгаан байдаг гэдэг маань л ерөөсөө бас Достоевский амьдрал дээр харагддаг. Яг тийм ингээд дампуураад эхнэр нь нас ураад байх өр ширэнд баригдаад ахынхаа одоо тэр Веремя гэдэг ах нас урангууд Веремя гэж сэтгүүлийг өвлөж авсан чинь тэр сэтгүүл байх өртөө байсан. Тэгээ ах нь одоо бас эхнэр хүүхдүүд нь ингээд цалин орлоггүй бас эхнэр хүүхдүүдээ дижээгээр болсон. Баяр хүн бас гадаадаар явж Герман одоо энэ Франц тэгээ Польшаар явж ялангуяа Германа дээр казино одоо тоглож бас дампуурсан хүн тэгээ өр ширэнд орсон хүн. Тэгээд яг ийм хүнд үйдээ тэр хэвлэлийн газар Стеловский гэж одоо тухайн үеийн Орсын хамгийн том хэвлэлийн нийтлэгч, хэвлэлийн газар эзэн үнэтэй. Одоо өрнөөс гарахын тулд одоо өрийн шорон гэж айх төр юм байсан гэж байгаа. Өрийн шоронд Достоевский яг суух тариа толонготой. Тэр одоо хэвлэлийн газар эзэнтэй гэрээ байгуулад одоо миний гурван бод цохилыг тухайн үедээ гимзим одоо ядуу хүмүүстэй цагаан шинэ гэдэг энэ өөрсдөө цохилыг гаргацсан байсан юм. Тэгээ миний энэ гурван цохилыг ингээд гурван бод цохилыг нэг одоо 3 жил ч гэлөө 6 жил гэлөө тэ хэвлэл гэх юм өгөө. Тэгээ надаа ингээд мөнгө зээлээч гэсэн. Ат нөгөө хүн янгад Достоевский хүнд байдалд орлоо гэдгийг мэдэнгүүтэй тий. Тэгээд одоо ашиг хүнж орлох зорилгоор Достоевскийг одоо хясан богдуулж одоо ярддаг шүү дээ. Авилга авсан нөхцөл байдал биш. Яг тэр шиг ингээд хясан богдуулаад чи тэгвэл над дээрээс нэг шинэ арман биччих үг. Тэгээд хэвлэлийн хуудас нь хэлээ. Тэдэ хэвлэлийн хуудас та. Тэв би чинь 3000 доллар юу 3000 өрөө бүлэг юм. За хэрвээ тэр 1866 оны 11 сарын 1 гэхэд чи миний ширээн дээр шинэ арман тавь. А хэрвээ тэгж чадахгүй зохиогч ирэхий чинь би бүрэн эзэм бүрд эзэм шин. Дээрээс нь би ч одоо нэг тухайн хуулиар торгуул тавина гэж гэрээ байгуулсан байна.
Тэгээ одоо тэр нэг жил орчим өмнө байгуулсан гэрээ манд тастай үсгээ одоо тэгээ юм зохиол бичих би өөрөө унж татдаг өвчтэй өөр ширттэй. Тэгээ одоо тоглоом дамтсан байсан юм. Тоглоомоор бас мөнгө олчих санаатай байсан байгаа юм. Ингээ явсаар байгаад тэгээ хоног хугацаад болцсон. Ерөөсөө нэг сар өрхөх хугацаа болцсон гэж байгаа. Тэгээ яах вэ хөө болоод ингээ ингэс чинь тухайн үе одоо уран зохиолын хүрээлийнхэн Достоевский найз нөхөд уулзаад ирсэн. Ийм санал тавьсан байгаа. Чи ерөөхдөө ингээ зохиолынхаа төлөвлөгөө хилээд гол санаагаа хэлчих бид нар хувааж өвчий. Чи ерөөхд нь хянаад ингээ чи ерөөсөө хамгийн сүлд ингээ юу ачгаа зохиолоо ингээ нэгтгэхэд өгчих гэдэг. Тэгсэн Достоевский би хүний бичсэн юм дээр нэрэн тавьсны оронд шоронд суусан дээр гэж. Эд чим бол өстой айхтар үүтэй. Яг л одоо уран бүтээлч хүний жинхэнэ эрд зориг тэнд байна. Одоо ингээ шоронд суух хаалаа дээр нутга тавьсан байж тэгтээ. Тэгэхэд би хүний бүтээл дээр нэрэ тавих оронд шоронд суусан дээр гэжсэн гэж байгаа. Тэгээ одоо өөр ямар гаргацсан байна гэсэн чинь. Одоо тэр ойлхон гэдэг нэг орсын багш төргөн бичээчийн дамжаа хичээл үлддэг байсан байна. Тэгээ ойлхон багш бол оо чи ерөөсөө юу яа? Төргөн бичээч аваад тэгээ цохолоо маш өөрөө хэлж байгаа хурдан бичүүлчих гээд. Тэгээ ингээ зар тавьсан чинь тэр одоо Анна Григорьевна гэж тухайн үедээ нэг хөдөнгөж хор урж исэн. Тэгээ язгууртан гаралтай. Тэгээ Оросын одоо анхны эмэгтэйчүүдийн гимназийг төгссөн. Өнгө медальтай төгссөн тий. Дөрвөн бичээчийн дамжаа төгссөн. Тухайн үедээ маш өндөр боловсралтай юм язгууртан гаралтай баян жинэлэг айлын охин одоо өөрөө яг ингээд уран зохиол сонирхолтой бичих дур сонирхолтой учраас тэр зарыг хараа хурж ирсэн байгаа. Тэгээ тухайн үед Достоевскийс 20 гарын ахнасны тэгээ бас ятуу зүтүү унж татдаг өвчтэй бас биеийн байдал хүнд тэр бигээ төвшилсэн байдаг юм. Үнэхээр надад их хүнд өвчтэй хүн шиг их зовлонтой хүн шиг санагдсан тэр. Тэгээл одоо тэр хоёр бүсгүй ингээд атлахын бичгээр ингээд сэргүүлж аваад тэгээ зохиолч одоо өөрөө ингээд хилж өгөө зүгээр амар хилж өгөөд. Тэгээ 26 хоногийн дотор дууссан гэж. 26 хоног тэр арманыг дуусгаад тэгээ 11 сарын 1 болсон Достоевский одоо ямар роман вэ? Одоо мөрийчгээд хамгийн сүүлд цахилгаангуй орчихсон. Тэгээд одоо тэр зохиолоо нэг хэвлэлний эзлэгчтэй аваач гэсэн чинь нөгөө хэвлэлний эзлэгч яг тэр үедээ яг зайл гаргаад одоо гэрт нь очиж туслахаараа байхгүй хөдөө явцсан гэж хэлүүлээд хэвлэлийн газар нь ирэхээр редактор би хүлээж авахгүй надад ав гэсэн заавар өгөөгөөд нотратор баталгаажуулъя гэсэн чинь тухайн өдөр одоо нотратын төшөмлөл манайхан одоо тарцсан мэд хүн байхгүйгээд аа Достоевский яг тэр үед л ингээ гардуулахгүй л одоо ингээ зохиогчхоо эрхийг алдах торгуул төлөх тэгээ өөрөө одоо баг шаранд орохшихгүй болохгүй гэдэг. Тэгээ мань хүн одоо нэг сэтгээр ингээ цагдаагийн газар очисон гэж арга нурга та би ийм зохиол үүс энэ үнд ийм гэрээ байгаас энэ хүн өнөөдөр олдохгүй байна. Та одоо цагдаагийн энийг ингээ тодорхойлоод байгаа Достоевский энэ зохиол ингээ дуусгасан үнэн байна тэд ууц байна гэд. Тэгээ цагдаагийн төшмөл одоо тамга дараа энэ хүн Достоевский энэ одоо тэдэн хүмүүс хэвлэе ууц зохиолыг бүрэн дуусгасан байна. Одоо тэр хүн уулзах хэрэгтэй тэр хүн байхгүй байна гэж ийм намтар төвхтэй. Тим учраас ингээ хүн өөрийнхөө тусаа амьдралыг уран зохиолоор үзүүлж байгаа учраас энэ бол та хамгийн их гоё ойр дотн санагддаг. За, нийт зүйлийг асуумаар санагдаад их сонирхол төрөөд болтгүй. За, та ингээд нөгөө номын талаар хэвээ сайхан одоо магтаал хэлнэ. Яг л өөрөө сэтгэлээ бичдэгтэй за шүүмж бас хэлнэ тий. А тэгэхээр тэр зохиолчид ер нь яаж хүлээж авдаг вэ таны шүүмжийг? Одоо та магтгүй ингээд одоо энэ чи уулзч учирч энэ тэн таарч авч байгаа шүү дээ тий. Тэгээ яаж илэрхийлэх үү тэр хүмүүс сэтгэлээ? Ер нь тий номын тухай ингээд шүүмж бичгээр мэдээж хүмүүс шүүмж дургуй шүү дээ тий. Манайха ер нь дургуй ямар ч хүмүүс шүүмжлэл дургуй байдаг. Гэхдээ миний зорилго бол тухайн хувь хүний тухай биш. Тэгээ тухайн хувь хүн одоо эрэгтэй байноу, эмэгтэй байноу, тэгээ ямар ч хүн байна над бол сонь биш. Би зөвхөн уран бүтээлд нь л хандаж одоо бичвэл шүмжчдэг. Гэвч одоо яг надтай ингээ тэ чи миний ном шүмжлээ гэдээ одоо яг тийч хэлсэн байхгүй. Тэ. Гэхдээ ерөөхдөө цаагаараа хандлага нь бол жоохон тийм таагүй байдаг над мэдрэгддэг. Би тэгээд одоо нэгд би өөрөө шүмж өчсөн учраас тэ хариуцлага хүлээх учраас хэрвээ тэр зохиолч одоо чи одоо миний энэ чинь буруу байна ч гэдэг юм уу те энэ бол ийм байх ёстой гэсэн одоо ийм янз бүрийн тайлбар янз бүрийн одоо шалтгаан хэлэх юм бол би бас хариулахд биелэн те ягаад гэвэл одоо бичсэн юмд хариуцлагатай байна. Гэхдээ манай зохиолч уран бүтээлчд нэг юмыг бас зөөр ойлгоосоо гэж би хүсдэг энэ далимт хэлэхэд. Тухайн хүний уран бүтээл гэдэг бол тухайн хүний гараас гарсан цагт өөрийн оршихуйгаа бүтээж бий дааш оршин. Зохиолчос хамааралгүй. Зохиолчос хамааралгүй бол нэг нь бичээ дуусчвал тэр зохиолч ингээд уншигчдийн мэдлэлд очиж байгаа. Тэгээ уншигчд өөрөөсөө ямар өнцгөр харна, яаж тайлбарлана, шүүмжлэн үү, магтна уу? Тэр бол тухайн уншигч, судлаач юм уу, шүүмжлэгч юм уу, уншигчдийн эрх болдог. Тийм учраас манай зохиолч уран бүтээлчд өөрийнхөө гараас яг уу зохиол бүтээл гэдэг өөрөө үр өгтэй адилтдаг гэж ярьдаг боловч уран бүтээл гэдэг утгаараа энэ бол бие даасаа оршихуй бүтээдэг. Тийм учраас одоо миний зохиол шүү, миний зохиолыг л ингэж байна гэсэн тийм бодлоо авчих хэрэгтэй. Тэгээ зохиолч мэн зохиол маань цаашаа өөрөө ингэ бие даасан оршихуугаараа амьдрахт нь битгий садаа болороо л гэж хэлмээр байт. За.
За ялангуяа би бас ном уншчаад тэмдэл бичих юмсан гэж ууг нь хүсдэг байхгүй. Гэхдээ үдийг хүртэл ганц ч тэмдэл бичээгүй. Хитгэн мөрч алга байсан. Тэгээ яг над шиг нөө хэрэгцээтэй хүсэлтэй хүмүүс таарам та бас гоё сургалт хийх гэж байгаа юм байлээ тий. Тэр талаараас товчхон мэдээлэл өгөөд хоёул нэвтрүүлгийг өндөрлөх үү тий. За баярлалаа. Би одоо номын тэмдэглэл бичснээр хойш ингээд олон хүн миний номын тэмдэглэлийг уншдаг сонирхдаг. Тэгээ хүмүүс бас ном бич, номын тэмдэглэл бичих сонирхол их байдаг. Харин тийм. Номын тэмдэглэл бичнэ гэдэг чинь өөрөө их олон талын өгөөжтэй. Тухайн одоо зөв бич сурна, зөв найруулж сурна, өөрийнхөө санааг илэрхийлж сурна. Одоо барууны гихтг одоо дэлхийн тахнд энэ том компаниуд, тэ том алан газрууд бол одоо ажилтан авах та тухайн хүний одоо дипломыг, тэ тухайн хүний одоо мэрэгжил мэдлэгийг үцгээс илүүтэй эсээ өчүүлж үздэг гэж байгаа. За чи нэг тийм сэдв өгөөд эсээ өчөөд хэрэгэд. Тэгэхээр эсээ гэдэг нь тухайн хүний одоо тэр хүн ямар үйлс бодолтой, ямар ур чадвартай, ямар сэтгэлгээтэй хүн гэдэг нь тэр бичвэр дээр харагддаг. Тийм учраас бичвэр их чухал болж ирж байна шүү дээ. Тэрийг одоо манаас ном уншдаг хүмүүс болон залуучууд их сайн ойлгоод, сайн гоё юм бичих юмсан тий. Заавал хүн зохиолж, уранд бүтээлч байх алуугүй гоё юм бичих юмсан гэсэн үгднээс олон хүн над таньж ирсэн. Номын тэмдэглэл яаж бичих вэ? Зөвлөгөө өгөөч гэдэг. Би тэр болгонд одоо мессежээр чатаар ингээ хүм болгонд хариу өгөөд байх гэсэн учраас тэгээ зарим хүмүүс хүсэлт тавиад юм гоё та юу сургалт оруулахгүй мө сургалт хийхгүй мүү гэд. Тэгээ би одоо нодин махан өнгөрсөн одоо өнгөрч байгаа жилд нэг сард анх сургалтаан зарлаа тий 20 гаруй хүн оролцож ийсэн. Тэгээ ахаад бас хоцорсон хүмүүсээ сургалт хийгээч гэд би дараа нь ахаад 4 сард явуулж ийсэн. Тэгээд одоо хүмүүс бас ингээ санал хүсэлт ирүүлж байгаа учраас би одоо 12 сарын 15-наас юм сургалт эхлүүлэхээр ингээд бас хүмүүсээ бүрдгэж байгаа тий. Энэ бол одоо нэг амлаанаар явуулдаг учраас тий хэл хязгааргүй. Тийм ээ. Тэг дэлхийн хаанаас ч оролцож болох. Тэг миний сургалт бол одоо бичих ур чадвар, найруулын бичих ур чадвар. Тэгээд одоо уран зохиолын тухай яриа лекц. Тэг одоо номоо хэрхэн сонгох юм, номыг яаж үр дүнтэй унших юм. Тэгээд номын тэмдэглэл бичих зөвлөгөө. За мөн хоббигоо хөгжүүлэх алхмууд гэд хэрвээ та ингээм ном зохиол сонирхдаг, номонд дуртай бол энэ хоббигоо яаж хөгжүүлж одоо яг өөрийнхөө тийм дадал зуршил юм уу өөрийнхөө амьдралын нэг хэсэг болох юм гэдэг талаар өөрийнхөө одоо туршлагаас хуваалцах зөвлөгөө өгөх ийм одоо 8 удаагийн хичээл нэг хичээл маань одоо 80 минутын хугацаатай орохоор аа тэгээ ингээ онлайн хичээл ингээд зөөм ашиглаж явуулж байгаа явуулна явуулдаг байсан. Тэгээ энэний нэг давуу тал нь ихэр тухайн одоо цагийн зөрөөс юм уу те ажлын боломж өгөөс оролцож чадахгүй байх юм бол дараа нь тэрмдээ би одоо мэйл ингээ бичлэгээ явуулчихдаг. Тэгээд тэрийг өмнө хичээлийн нөхөө үзэж чинь гэсэн үг шүү дээ. За одоо хичээл зөвмөхөөр баярлалаа. Манай одоо төгсч байна. Би яаж өөрөө тэрийг бүр сонирхол бүрстэй маш гоё сэдвүүдэд сонссон ч үнэхээр хэрэгтэй гоё сэдвүүд баярлалаа. Ийм сургалт зохион байгуулах чад те. Когч судлаач, уран зохиол судлаач, хөгжлөгч танд одоо урилгаар хүрэлцэн ирч одоо оролцсон. Маш их баярлж байгаа илэрхийлье. За өнөөдрийн нэвтрүүлгийн дугаарт маань намын тухай буу халын одоо бүлгийн админ намын тухай яриа төрөмс байгууллагын удирдах зөвлөлийн дарга хөх толбын намын тэмдэглэл намын зохиогч за уншигчид зохиолчид одоо намын хүрээнийхний донд өөрөө одоо маш одоо сонирхолтой намын тэмдэглэл шүүмж судлаараа маш их зүйлийг өгдөг бүтээдэг намын ертөнцийн одоо өөрөө амьдралыг холбосон ийм одоо гайхалтай эрхэм Дэмрэлж амцын Төмөр Очир өргөдөө оролцлоо. Тэгээ дараагийн одоо хөх толбын гэдэгтэй магадгүй ярилцлагууд одоо судалгаа гэсэн олон одоо ном бүтээлүүдээр бид нар зочинтойгоо дахин уулзах баха. За хамт сүлэгч та бүхэндээ баярлалаа. За энэ гайхалтай номоос ном унших дуртай хүмүүс маш их одоо ном зохиолын талаар сонирхолтой сайхан мэдээлэл авч номын сандаа шилдэг бүтээлүүдээ бас өөр өөрөөр нэмэх баха гэж бодож байна. За та бүхэндээ баярлалаа.